Утана салгана гэж хоёр чичээс утаагүй түлшээр бизнес хийхэд дэмжиж дахиад боломжтой байна. Учир нь утана салгана гэж амарч ясан дараа нь утаагүй түлшээс уршийн арга олцсонгүй. Тиймээс энэ үйл дахиад утаагүй түлш хэрэглэн гэдгийг хотын дарга хэллээ. Утааг багсан хэмээн цээжэд илсэн бизнесмени төрөөс төвгүйх мөнгөсааж 2010 он гэхэд 3 тэрбум, 2011 он гэхэд 6.2 тэрбум төгрөгийг төвгүйхэн салгаж сахин хийсгэжээ. Энэ мөнгөний 850 сая төгрөгийг утаагүй зуухны тендер зориулсан байх юм. Хүүхдээ өсөхгүй тул 500 төгрөгийн үнэтэй цалд хулгайлсан эмэгтэйг аавын хаалга татуулцдаг бол төсвийн мөнгийг үр ашиггүй зарцуулж байгаа этгээдүүд ямар ч хариуцлага шийтгэл алга. Утаагүй төлшийг төр засгаас өнгөрсөн үед гэр хороолынхын төлөө сурчхал юм бол хот утаанаас 80 ангирчлах гад байна гэд ядарсан хэвдэж шахсан. Гэтэл статистик үзүүлэлтээр хот утаанаас 10 хүрэхтэй өгөөгүй хувь буурсан байсан гэсэн үзүүлэлт гарсан юм. Тэгвэл одоо утааны удирдлагыг эрхэлж байгаа холбоотой дахиад нийслэлийн утааны талаар ярилцаж эхэллээ. Улсын хурлын чуулган дээрч утаагүй төлш гэдэг бизнесээ зогсоож энэ жил хэрэгжүүлэхгүй байвал яасан гэсэн санаач нэр бүхий гишүүд дурдж байсан. Тэгвэл одоо энэ жил утаагүй төлшийг дахиад хэрэглэх талаар хотын дарагаас нь асуулаа. Утаагүй цоохыг энэ жил бас Мөц болцооны хэмжээнд эргэж нэмж тарана. Ер нь утаа багсгах ажил руугаа бол тууштай явна. Гэхдээ өнгөрсөн хугацаанд одоо бас их харамсмар юм шийдвэрүүд гарсан байна. Өөрөөрлөвл төлс гэхэд бол хийгдээгүй төлсөнд баахан мөнгө өгцсөн байна. Одоо тэр мөнгө хаана яваа юм? Төлс нь хаана байгаа юм? Тодорхойгүй байдалд орцсон гэдгийг юм явж байна. Бид нарт нэлээд эннээс болоод нэлээд төлсний нөөц тодтогдохын шиг байна. Гэхдээ ямар ч байсан байгаа болцоогоороо бүх боломжит газар руугаа 100 болон нөгөө таагүй төлс нийлүүлэх ажлыг манай орлогч бүр таваа зохион байгуулж байгаа. Хотын дарга хийж байгаагаар энэ жил дахиад утаагүй төлшийг эвдэд тараана гэдгийг хэлж байна. Харин шахмат төлшний санхүү байхгүй байгаа учраас энэ тал дээр нийслэлийн удирдлагууд гацчихад байна гэсэн хариултыг өгч байгаа юм. Бизнес эрхлэгчдийн тоглоог ийж иргэдийн голомтыг самарч өнөөх шахааны зуухуудыг нь авч зарим нэг нь гэр оронтойгоо хүртэл тесэр дэлбэрсэн эрг өнгөрсөн үед нэлээдгүй гарсан. Уган шинэ хотын дарга гэр хороолтыг үгүй хийж байр барилга байгуулагчид бий болно гэж байсан боловч сүүлийн үед олон чанаргүй барилга дээр асуудал үүссэн учраас өвнөөсөө ухарсан байгаа болтой. Төр дасаг 2006-2011 оны хооронд хичнээн төр иргэдийнхээ эрүүл мэнд айн насаар тогсныг дүгнэх цаг нэгэнт ирсэн. Хэрэв утаагүй төлш энэ жил дахиад иргэдэд нэмж олох утаанаас салах арга гэж бодож байгаа бол хот хөвчгүй гэдэг нь харагдаж байна. Иргэд хөлдөж өгөхгүй тул төрөө шахсан утаагүй төлшийг авах гэж ядуурсаа байх болно. Тэмээс утаагүй төлш энэ жил дахиад хэрэглэгдэх юм байна. Эмбэс мэддэг.